Сайн байна уу? Энэхүү бичлэгээр тусдий дээр өдөр бүрийн өргөн гүйцэтгэлээ хэрхэн мэдэгдэх талаар танилцуулах болно. Өргөн гүйцэтгэл мэдэгдэх маягтыг дараах хоёр аргаар нэх боломжтой. Эхний арга нь тус дээр рүү нэвтрэн орсны дараа баруун доор байрлах энэхүү айкны Send Daily Check дээр дарж маягтыг нээнэ. Дараагийн арга нь Crucial Information функц руу орно. Daily Check хэсэгт өдөр бүрийн өргөн гүйцэтгэлийг мэдэгдэх цонх нь ажлын 5 өдөр тус бүрээр үүссэн байх болно. Цонх дээрээс гараг болон огноо гарах боломжтой. Юуны өмнө та өргөн гүйцэтгэлийг мэдэгдэх гэж буй тухайн өдөртөө амрах цонхыг сонгоод Fill My Daily Check-in Form дээр дарна. Ингэснээр ач 04-ийн А маягт нь дэлгэрэнгүй харагдах болно. Хэрэв та тухайн өдөр өргөн зөрчил гаргаагүй, таны тухайн өдрийн ажил төлөвлөсөн хугацаанд хэвэн хэрэгдсэн бол шууд Send буюу илгээх тавчдаар дарж өргөн гүйцэтгэлээ мэдэгдэнэ. Харин та тухайн өдөр өргөн зөрчил гаргасан бол Add Conflict буюу зөрчил нэмэгдээр дарж зөрчилтэй холбоотой мэдээллүүдээ оруулна. 1-дүгээр зөрчлийн төрлөө сонгоно. 2-дүгээр зөрчигдсэн журмын нэрийг сонголтуудаас сонгоно. 3-дүгээр тухайн журмын зөрчигдсэн үүргийн заалтыг сонгоно. 4-дүгээр зөрчлийг гаргасан шалтгаанаа бичнэ. 5-дүгээр тухайн зөрчлийг давтан гаргахгүй байхад цаашид авах арга хэмжээгээ бичнэ. 6-дүгээр энэхүү зөрчил нь өөр ямар нэгэн ажилтай холбоотой эсэхийг чеклэнэ. Хэрвээ тийм бол тухайн ажлын нэр болон үе шатыг сонгоно. Хэрвээ үгүй бол дараагийн алхам руу шилжинэ. 7-дүгээр зөрчилтэй холбоотойгоор нэмэлт оншилгоо хийх шаардлагатай бол дараах сонголтуудаас сонгоно. Хэрвээ та санамсаргүй байдлаар зөрчлийн мэд төвчтэй дарсан бол энэхүү айкон дээр дарж зөрчлийн мэдээллийг устгах боломжтой. Мөн өөрийн гүйцэтгэлээ мэдэгдэх маягт дээр оруулсан мэдээллүүдээ илгээхгүйгээр хадгалахыг хүсвэл Save буюу хадгалах товч дээр дарна. Харин дээрх үйлдэлүүдийг цоцлохыг хүсвэл Cancel болон зүүн дээр байрлах X товчлуур дээр дарж цоцлох боломжтой. Дээрх зөрчлийн мэдээллүүдийг бүрэн гүйцэд үнэн зөв оруулсан бол Send буюу илгээх товч дээр дарж өргөн гүйцэтгэлээ мэдэгдэнэ. Таны өргөн гүйцэтгэлийн мэдээлэл амжилттай илгээгдсэн бол цонхон дараах байдлаар харагдах болно. Танд амжилт хүсье.